За өнөөдөр бид гурав нөгөө дотоодын сэтгэлгээний 2 дугаар шатны ярилцлага өөртөө чинь хийх болсон. Тэгээд сайхан амарсан уу? Сайн байна уу? Сайхан амарсан. Компьютер орж байгаа үү? Жохон камерын доошлуулчихдаг. Тэний ингээд зөвхөн толгой нь харагдаад. Ээ тэгээд. Тэгэхээр толгой нэрч чам байна. За за. Ингээ хөвтүүлж болж байна. За за за. Билгүүнээ. Аа, сайн уу мөхмөлтэй? Сайн сайн байна уу? Нүдээс камера холдуулчихчихгүй. Нүрт чиний зөвхөн дух нүд харагдаж байна. Бусад нүүр, бүтэн нүүр чинь гарахгүй л байна. За. Аа, за нүлээ. За, за зэрэг ятаа. Good afternoon. It's so great to see you this afternoon, Narangaro. Thank you. Аа, чиний хувьд яг оюутлын компани талаар ямар ойлголттой байдаг вэ? Өөрийнхөө санаа бодлыг хуваалцаач. Ochi is so popular in Mongolia. Яг оюутлаа бол Монгол улсад төлж байгаа татварч гэсэн тэгээд нийгэмд үзүүлж байгаа нөлөөлөл. Гэхдээ элд болон далд урхаан төслүүд ингээд хоёул ингээд далд урхаан яг хөө ингээд нэг бүтээн байгуулалт юм ингээд үргэлжлүүлж байгаа талаар би өөрөө сонсч байсан. Олон залуучуудыг ажлын байртай болгоод дээрээс нь эдийн засгийн хувьд маш сайн үр дагавар үүсгэж авчирхолоо гэж бодож байгаа. Монгол орны хөгжилд хувь нэмэр оруулж байгаа томоохон компаниудын нэг гэж боддог. Нөхөн сэргээлтийг бас сайн хийдэг. Нүнө ажилчдаа зориулсан ажилчдын төлөө гэсэн компани болов уу гэж боддог. Тэгвэл жишээлбэл оюутан залгаас ингээд үзүүлж байгаа бид нар зориулсан төлөвлөгт хөтөлбөр 10 жилийнхэн зориулсан төлөвлөгт хөтөлбөр дадлагч оюутан төгсөгч оюутан гэж бид нар зориулсан гэдэг маш том боломжуудыг олгох. Нэг 2010 оноос хойш төлөвлөгт хөтөлбөр зарлж эхлээд 2100 гаруй оюутнууд оюутан сурагчдыг тэтгэлэг төлөвлөлтөд оролцуулсан байт юм билээ. Олон хүмүүс тэтгэлийг маш өргөн талаас нь харддаг. Гүр мөнгө авах тухай асуудал, тэтгэлэг авах тухай асуудал биш, тэтгэлэгт хөтөлбөр. Энэ тэтгэлэгт 2 жилийн турш материалог үзэж байгаа. Миний хувьд мөрөөдөл одоо яг ирээдүйн зорилгод маань нэг алхам явуулж байгаа гэж үзэж байгаа. Өөрийгөө илүү хөгжүүлэх бас юм боломжуудыг авах юм болов уу гэж. Миний ирээдүйд хамгийн сайн хөрөнгө оруулж чадах юм болов уу гэж сонгосон. Энэ хүү тэтгэлэг нь надад бодож байгаа маш том боломж. Ажлын өдрүүдэд бас нүний цагаа ажил мэжлээс сайж үздэг байхгүй юу? Яг тиймэрхүү ажил хийхгүй зөвхөн хичээлтэй харах боломж гарна. Яах аргагүй одоо тэтгэлэг авахгүй бол юу баларч байгаа. Ойтлогоо яг энэ тэтгэлэг миний хувьд одоогийн байдлаар хамгийн чухал зүйлсүүд юм аа нэг болоод байгаа. Жиствэнттэй тэгээ сургалтын төлбөрийн төлчихөн. Тэгээд дээр нь одоо тэгээд янз бүрийн хөтөлбөрүүд байгаа. За танаа хүү оюутлын компани тэтгэлэг төлбөрт маш олон хөтөлбөртэй өрсөлдөж тэнд сай тэтгэлэг авахар болсон. Та хоёр хүүгээр болох гэж байна. Мундаг төвтэй юм байна. Баяр хүргээ урд чи бас. Баярлалаа. Баяр хүргээ. Баярлалаа. Баяр хүргээ. Одоо шалгарсан хүмүүсийн нэг боллоо. You have been successful and you are going to get a scholarship this afternoon. Yes. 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 Тэг байж тайна. Маш их баярлалаа. Оо, за баярлалаа. Баяр хүргээ. Тийм үү? Ямар гоё юм бэ? Баярлалаа. Чуглаад чамд баяр хүрэх гэж дуудсан. Чи ойлцлаа нэтгэлийг тэнцэн байна. Нэр бох. Яаж болов? Утун хахад бол маш сайн хариулсан. Маш мундаг байсан. Та мэр хэстэн болоо гэж хэлээ да. Үнхий баярлалаа. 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 Баярлалаа.